Жаргалыг би бусдаас хайр хүлээхий нэр гэж ойлгоно. Сайн байцгаана үзэгчдээ, Хүний мөр нэвтрүүлгийн 20 дугаар дугаар Royal Television 2 дугаар студиэс шууд дамжин хүрч байна. За, өнөөдрийн шууд нэвтрүүлэг маань манай Монгол ахын маань хүсэлтийн дагуу ингээд явагдаж байгаа. За, Монгол ах маань ямар учиртай блэ? Одоохон муудсан цагаас арай өндөрөөд архитарснаас гараад юм чинь хүний дэдэг хүн болоод хүний хайр сэтгэл ивэлийг авахар болчлоо. Тэгээд одоо энэ нэвтрүүлэгтээ оролцож миний хэлэх цаг бол яг зөвхөн зэрэг одоо би ажиллах, амьдрах, цаашаа явах урам зоригтой чадвартай болсон. Тийм ч учраас би өнөөдөр ард түмэнд намайг үзчихсэн, намайг сонсч ирсэн хүмүүстэй та бүгдийн ихтгэл найдварыг алдахааргүйгээр өнөөдөр ингээд ажиллаж хөдөлмөрлөд хүүхдэд аваад ингээд сургалтын сургаад ингээд аваа явуучих чадвартай боллоо гэж хэлэх гэж байна л да. Тэгээ гол нь бол Монгол ах минь цаашдаа зөв замаар тийм ээ ажил амьдралын гараагаа бас сахин шинээр ингээд явъя гэж тийм бодолтой байгаа тийм ээ. Тэгээд охин маань отгон гэрэл маань Эрдэнэт дур сургуульд сургуульдаа орсон тийм ээ. Бид бол сургуульд нь хөргөж өгөөд Монгол ах битээр минь анги дээр нь очиж бас ангийнхантай танилцаад багштай танилцаад ингээд нэг өдрийг өнгөрөөсөн тийм ээ. Тэгээд одоо юу гэхээр энэ хүн маань архины эмчилгээ хийлгэсэн манай Монгол ах маань тийм архины эмчилгээ хийлгэлээ. Тэгээд бас юу яасан нөгөө тав тэр очдөг эмнэлэгч юу лээ? Бясалгал хийдэг. Тэгээд бясалгал хийлээ. Тэгээд ямар ч гэсэн өөрийгөө дотоод сэтгэлээ дотоод хүнээ бас сэргээж тийм ээ ийм сайхан зүйлүүдийг хийлээ. Тэгээд ажил хий. Цаашдаа амьдрыг шийдсэн тийм ээ. Тэгээд үзэгчтэй хандаад бидний нэг элэг нэгт ах маань бас дүү маань ингээд засраад тэр доороос таньшаанаас гарч ирээд бидэнд санал болгооч л гэдэг юм хэлэх гээд байгаа юм тийм ээ. Манай Монгол ах чинь гагнуурчин. Гагнуурчин өрлөгч мэрэгчлээ. Тэгээд танд хэрвээ үзэгч танд гагнуурчин өрлөгчний ажил байвал манай Монгол ахт маань санал болгооч л гэдэг юм хэлэх гээд байгаа юм тийм ээ. Тэгээ өнөөдрийг хүртэл хүний мөр нэвтрүүлэг маань нийтдээ одоо 19 дугаар гаргасан байна. Энэ 19 дугаарт Монгол ах минь тухай тэр хүнд хэцүү амьдралын тухай тэгээд дээрэс нь амьдралын үнцийн аз жаргалын үнцийн тэгээд хүн хүнээ хайрлахын үнцийн гэх мэтчлэн маш олон зүйлийг багтаасан ийм сайхан дугаарууд гарч өнгөрлөө тийм ээ. Тэгээ өнөөдөр бол Монгол ах маань шал өөр хүн болчоод ингээд сууж байгаа. Үзэгч таны өмнө бас бидэнд маш олон бас ажлын саналууд ирсэн л дээ. Гэхдээ хамгийн гол нь бол тэнд хөдөө ажиллаж амьдрах, мал дээр амьдрах ч байдаг юм уу? Тиймэрхүү саналууд ирсэн тийм ээ. Тэгээд хөдөө мал дээр ингээд амьдрахаар Монгол ах минь хүүхэд маань отгон гэрэл маань ингээд дотоод сургуульд орсон байдаг тийм ээ. Тэгээд бид нар бас энд нэлээд ярилцсан. Тэгээд энд хоттой ажиллах нь амьдрах нь зөв зүйтэй юм байна гэдэг дээр бол санал нийлсэн тийм ээ. За үзэгчд маань залгаад байна. Хоёлоо үзэгчдийнхаа хамтууд тэгэх үү. За ус саллаа. Монгол ах танд нэг юу ирсэн? Нэг шүлэг танд зориулаад за Завхан аймгийн Баян хайрхан сумын харьяат Даран базрын лав дөрж гэж хүн танд нэгэн шүлэг бичиж явуулсан байна.
Унтаа цэрсэн зүүч шиг амьдралын дунд уйлж бас дуулж ил явна да. Өнгийн орчлонд гуниг баяр хосолдог болохоор унаж бас босч ил явна да. Замбуйлан гэдэг уужим юм да. Заяа тавлин гэж агуу юм да. Ээжээс төрөхдөө би алтан нар шиг мандсан. Эргэх орчлонгийн хүрдэнд сууж иргсэн. Эгэл бурхан амьдралын учаанд ээдээ мөнч алдаж явжтэй. Мөнх эргэх орчлонгийн хүрднээс мөнчгийх ухаар ламслаа да. Тэнгэр заяа гэж байдгийм хойно тэртээд ирээдүй гэрэлтэй харагдана. Тэмүүлэл цээжинд омгшоод ирэхээрээ тэр дүлийн мөнхөд бадраана. Унаад босохдоо омгшил төрдөг ухаант ардын Монгол хүү бий гэж Монгол заавал уншиж өгөөрэй гэж та ийм сайхан шүлэг танд зориулаад бичсэн байна. Баярлалаа. За бас Завхан аймгийн Баярхан сумын хараад Даранбаазарын лавг дөрж танд бас баярлалаа. За үзэгчтэй холбогдъё. Байна уу? Байна уу? Энэ бол үзэгчтэй бас миний бас зөвөр ойлгоорой. Юу гэхээр энэ бол одоо гуйлга гоохч байдаг юм одоо тийм бол биш. Манай Монголын маань нэр дээр бол одоо хаан банкны нэг ажилтан маань станц нээж өгсөн. Тэгээд нэвтрүүлгийн доор одоо станцын дугаар тавьсан боловч Монголын маань бас өөрөө зөвшөөрөөгүй. Юу гэхээр би бол одоо хүний өмнөөс ингэж яваа штэ. Яах юм бэ гэж ингэж одоо яасан. Тэгэхээр одоо бол өөрөө Монголын маань ажил хийж амьдрья гэж шийдсэн. Тэгээ үзэгчд маань бас ажлын санал байвал бидэнд бас хэлж тийм ээ. Тэгээ цаашдаа ингээд ажиллаад итгэлийн шин даахгүй явнаа. Энэ хүн Монголын маань одоо нөө боржгоны отчлоо тийм ээ. Тэр эмнэлэг дээр хордлого тайлах хэмжлэгээ хийлгээд тэгээд бол одоо бол өнөөдөр архи уухгүй байгаа тийм ээ. Тэгээд ингээд байна. Таны итгэлийг алдахгүйгээр одоо ингээд ажиллаж амьдраа цаашдаа явнаа гэж бол одоо хамаардам хэлж байгаа. Байна уу? Байна уу? Байна, сайн байна уу? Та холбогдсон байна? Байна, холбогдсон байна? Байна. За үзэгчд маань бас бидэнтэй холбогдохдоо одоо шууд утсаараа ирээрэй. Тэгвэл одоо бас долгионы одоо хэлбэлцлэр бас ярьж болохгүй шүү. Байна уу? Байна. Байна, сайн байна уу та? Холбогдсон байна? Байна. За. За Монголтой хандаж идэв гэлээ. За. За энэ танай зүйлийг одоо энэ яг гарч байгаа чиглэлж бол байнга үздэг. Юуда дугаар алгасаагүй үзээ. За. Тэгээд бид маа найзууд бүр ялангуяа байнга үздэг бөөнөрөө. Тэгээд Монгол ахта амьдралд навсараа сайн сайхан өгсөөрөө. За баярлалаа. Тэ алгуугаарай. За хүнд нь аавынхаа хажиг хариулаарай миний дүү. Сайн болоорой. За баярлалаа. Өөрчн ч гэсэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсээрээ. За өнөөдөр ингээд одоо архи уухгүй тэгээд ингээд зөв амьдралаар амьдраад тийм ээ. Одоо бас ингээд явж яхад Монголд манаас юу бодогдож байна? Та бүхэн ч одоо бас тэр доор одоо таньшааны хүндэгцүү амьдралыг би бол яг нэг 2 хоног л одоо тантай хамт байсан. Та бол одоо тэр хэцүү амьдралыг бол туулж ирсэн тийм ээ. Өнөөдөр бол одоо ингээд архи уухгүй байна. Тэр юу л да. Архи уужсан мөнгө олохын тулд мөнгөтэй байхын тулд ажилгүй өөрийн гэсэн юмгүй тийм ч одоо тэгэл дуулгын хэлтийн судлаа хэлтийн өөрийнхөө болцооныхоо ямар л савшилт үүсэн. Хамгийн гол нь архитай талдсан. Тэгээ одоо явахтай архинасаа гараад архи уухгүй болоод бас нэг савшил мэл
бас нэг оролт түүхгүйгээр нэг аяа нэг жоохон яваал тэгэл яваалах болж лээ. Тэгээд өнгөрсөн амьдралаа эргээд харахтаа зэрэг би ямар хүн амьдрал дотор явж ирсэн юм бэ? Өнөөдөр би ямар болоод явж байна? Өмчсөн болгон мэдлдэг хүн болгон энэч хөрч зүрдэл болчихсон юм байна. Тухайн үед явж байсан үед бол бас л хэцүүштэй. Зөвхөн өнгөртөл байлаа. Юм гоохнооч гэж бодоод таньдаг нэг нь мөнгө гоохнооч гэж бодоод танихгүй нэг нь улгайч үйч гэж бодд юм уу яа тэнд өөрчлөлт тэгдэл байсан. Надад тийм байхгүй. Өглөөгөр явж чармаар явал мэдлэл тэгэл явж. За дараагийн үзэгч маань хамгаж байна уу? За харамсалтай салчлаа. За дараагийн үзэгч байна уу? Байна уу? Сайн байна уу? За та хариулсан байна. За Монголд соёрыг хандаж ирсэн. За. За Монголд тэгээд ихтэй ард. Амтэр сайн сайн зөндөө яд шүү. Тэгээ охинд нь хамгийн сайн сайхыг хүсээрээ. За баярлаа. Хүн бас алдаж онох үе зөндөө байна. Тэгээ хамгийн гол нь хүн алдсан гэсэн эргээд алдаагаа ойлгож ухамсарлаж чадсан одоо хамгийн их гоё юм да. Одоо ихтэй алдаараа амьдрал шантарлаг охиныхоо төлөө яваарай гэж хүсэх юм да. За баярлалаа. Одоо охинд маань бас нэгэн ихч одоо ийм сайхан дээл ойж өгсөн тийм ээ. Шин олдох гэж эндээс нэрийн дуртахгүй байхын аргагүй. За тэгээд соёл эрдэнэ гам болд гэж гэр бүлийн хүмүүс Монголынхад манаас сайхан хоронгуутал өгсөн тийм ээ. Гэх мэтчлэн одоо үзэгчд маань ингэж тусалж байгаа. Байна уу? Байна сайн байна уу? Та холбогдсон байна? Орой минь түргийа. За танд ямар санал онол байна? За. Тэгээд олон их дугаараа нөхөй бичиж юм аа. Тэгээд түлийн нэг 2 дугаар үзэж чадаагүй. Ажилд ороод нэг гараж мараас ажиллаад би болсон бэ. За. Тэр орно нэг ажилд орсон хүмүүс манай дүү юм байгаа юм. Тэгээд бол нэг зайгүй ажил төлөвлөлтөө гэж бодоод тэнцвэрээ. Тэгээд дахиад борон групптэй ороод төвчээрээ. Атомныхаа идэвхтэй артаараа. Хүн бич байгаа шүү Монгол. Төвчээрээ бич байгаа шүү гэдэг. За баярлалаа. Гараж дээр Монголынх маань бас мэрэгжлэрээ ажиллая гэж шийдэд байгаа тийм ээ. Мэрэгжлэрээ ажиллаж болдог. Гэхдээ гаражийн хувьд бол дулаан гараж байсан. Одоо дулаарчлаа. Дуусууд ерөнхийдөө дулаан гараж тавихгүй гадаад тавьдаг болсон. Тэгээд ерөнхийдөө ажил хийгээд хамгийн гол нь миний тэр ажиллаж байгаа газар байж байгаа юу бол тэр гаражийн чинь тэр хүн бол нам бүтээрийг бодоод энд ингэ ажиллаад энд дулаан байранд төвлөжөө. Тэгэхэд бүтээр чинь бас өчөөхөн байсан шүү дээ. Тэгээд тэр хүний сэтгэлийг бас яас хайж болохгүй. Бас бүтээр сэтгэл гаргаад тийм байр орон өгөөд тэгээд тэнд ажиллуулаад энэ бүтээр ямар ч ядраагүйгээр энэ үлэг авсан. Одоо ч явж лээ. Тэгээд өрөвдөлтөө бас нэг даацтай юм хийчихсэн л бодол байсан. Тэгээд нөгөө байр орон сууц байралд юу болт юм байна. Тэгээд бас тэр мөрөөгөө шийдчихэд бас нэг яахгүй л шалган тийсэн хамгуулт гэдэг хүчтэй нэг ажилд ордог орон тараад хаана ч цуглаа гэдэг мэдэхгүй шүү дээ.
тэгэл бас тийм янз янзын асуудал бас байна л да. За. За дараагийн үзэгч авъя. Байна уу? Байна сайн байна уу? Таалбагдсан байна? За. За. Тань ч гэсэн өнөөдөр ч нэрээ 4 сарын 1 нийтийн баярын өдөр шүү дээ. Харин тий. За. Наад хүн ч андат нэг хоёр хүн хэлчих юм уу та. За. Хүн одоо яаж явах нь өөрөөсөө шалтгаална тийм ээ. Тэгээд одоо зүг одоо бороосон ч өөрийнх нь бороо тэгээд инээс хаш амьдралтаа тэгээд одоо архитектийн хашаа тэгээд одоо олон төвний хэтгийг тийм дагаад одоо тэгээд Монголынхнаад сэтгэл залууд нь таадаг хөртөө хүн болсон шүү дээ. Ойлгож. За дээргээ хөрхөө гадар модоо тэнийдэг ийм болж байгаа юм. Одоо наад одоо гэж одоо итгэж зүйлүүдийг хөтлөж явсан одоо энэ талаар өнгөрөх зүйл одоо өөрөө одоо хичээгээд тийм ээ. За баярлалаа танд. Бол асуудал проблем өгж байгаа ш тэ. Монголх проблем байхгүй. Одоо за дараагийн үзэгч авъя. Байна уу? За орой минь түргээ танд холбогдсон байна. Байна. Би Монголд одоо метродын танаа нэсрэг зовлыг хөөцтэй. Тоосттой. Тэгээ Монголд одоо тэгээд одоо хүний итгэлийн сайхан тааж амьдралаа. Одоо энэ хөрхөний хон төлөө амьдрч тий. Өөрийнхөө төлөө. Одоо Монголд одоо таньдаг болчихлоо шүү дээ. Хүний итгэлийн тааж амьдрал шүү Монголоо. За. Удаар томчмогт харж байна шүү дээ. За баярлалаа. За. Хүний итгэлийг даана гэдэг бас их асар том юм л да, тийм ээ. Монголын хувьд бол одоо нэвтрүүлгээ гиснээс хойш нэлээд удажлаа шүү дээ. Энэ онд ч бас одоо миний итгэлийг бол алдаагүй. Үзэгчтэйгээ итгэлийг ч гэсэн алдахгүй байгаа. Тийм болохоор үзэгчд маань бас итгээрээ. Байна уу? Байна. Орой минь түргээ. Орой минь. За. Хамгийн гол нь хүмүүс алдаж болно тийм одоо сайхан ирээд байж ажил хөдөлмөрөө сайн хийж сайхан зүгэж явах болшоо. Чадсан үед болж байна. Сайхан өнгөтэй болсон байна. Өөрсдөө сайхан болно. Бид өдөр болоо үздэг. Зарим үедээ бас өөрсдөө дагаад өөрсдөө одоо маш их баярлалаа. За баярлалаа танд. Хамгийн сайхан хэрэгээ. За баярлалаа. За. Чаднаа. Амжилт. Тэгж байна. Энэ олон сайхан үзэгчд маань одоо ингэ сэтгэлийн дэм өгч ингэж яваад одоо маш их баяртай байгаа шүү. Сайн байна уу? Таалбагдсан байна? Сайн байна уу? Одоо энэ үү та гуравт орой минь түргээ. За баярлалаа өөрчн ч гэсэн. Тэгээ нэг юм хэлэх юм ба. Одоо бол ажлын байр хаа сайгүй зөндөө байгаа. Тэгээ тань боссон боломжийн ажлын байр бас хандах одоо болгох хүн гарч ирэх баг. Тэгэхээр хамгийн гол нь одоо таны ямар нэгэн ажилд ороход чинь хүмүүс за одоо баяр хүргье. Энэ ганц нэг уурчих гэдэг юм арих машаар шахах хэрэг гарна дайлах хэрэг гарч магадгүй. Тэр үед та одоо тэр архийг л битгий уугаарай. Тэр чинь одоо уруудахын гол үндэс шүү. Тийм болохоор хүмүүс бас
Энийг бас урамшуулж байгаа гэдээ арих марих өгж байгаа тохиолдолд бол тэрийг ерөөсөө уух шаардлага байхгүй. Хаттай байгаарай гэж хэлэх гэсэн. Тэгээд таны сэтгүүлч бол баяр хүргэмээр байна л да. Маш баярлалаа гэж хэлмээр энэ ахын өмнөөс. За баярлалаа. Нэг ч ихсэн хүнийг та дээш нь гаргахын хичээж байгаа. Улс төрд байгаа 76 гишүүнээс илүүгээр та тэр доор байгаа хүнийг дээш нь гаргаж байгаа учраас та бол Монголын хамгийн мундаг сэтгүүлчүүл гэж хэлмээр байна. За баярлалаа танд. За баярлалаа. Амжилт хүсье тагуурт. За өөрчн шигсэн. За тэгээд тэр одоо хүнд уруу татагдахын хувьд юу гэж бодож байна Монгол ах? Юугс уруу татагдахгүй шүү дээ. Би ч өөрөө толгойтой хүн шүү дээ. Би яг л би ямар хариуцлагаартай өөрчөө би ч мус ардаач тавьсан шүү дээ. Тийм ээ. Энэ их олонс энэ их ард түмний итгэлийг үүрчээд тэгээд баярлалаа арх угсгчул тэр утгагүй үстэй. Тийм учраас тийм байхгүй. Ер нь эхнээсээ эхлээд ирж туршаад байгааг үстэй. Яаж байгаа вэ? Туршиж байгаа ч юм уу зүгээр шаашааж байгаа ч юм уу. Гэхдээ би хүрэхгүй л дээ хүрэхгүй байгаа. Хүрэх юм бол болно. Тэгээд би сая эмчилгээ хийлгээд бас нэлээд хүчтэй юм уутсан байгаа. Одоо би арх уухал юм бол тэгээд жинхэнэ нөгөө сая хүчтэй болт юм аль эсвэл нөгөө бурхны хооронд л явах юм тийм л болцсон. Тэгэхээр би ерөөсөө уухгүй. Одоо жоохон нойронд их сайн болоод хоолнд их сайн болоод байгаа гэсэн үү? Нойр бол самаалц. Унтаад л байна уу? Унтаад л. За дараагийн үзэгч аавь. Байна уу? Оройн төргий. Байна оройн төргий. Сайн бацгаана уу? Та өрөөний өдрийн мэндийг хүргэе. Оройн мэнд. За. Тэгээд би та нэвтрүүлгийг 2 3 удаа үзсэн. Тэгээд нэг удаа үзэхэд бүдэнд нь үзэхэд нь уйлаад тэгээд маш их баярлсан. Тэгээд нэг газар очиж үзүүлчихсэн. Тэгээд надад бол газар нь боломжтой санагдсан. Тэр яасан бэ? Дараа нь хүмүүс тусална уу? Дараа нь хүмүүсийг хагасаа өдөр байлаа бүтэнсээ өдөр хагасаа өдөр байсан тий. Туслаарай гэж хэлсэн. Тэр юу болсон бол? Тэр бас нэг асуудал болсон тийм ээ. За танд өөр санал юу байна? Тэгээд та Монголын хавхантайгаа их сайхан гоё харагдчих юм гоё өнгө ороод тэгээд миний бодлоо ингээ хүн болгоо ингээд анхаарал тавиал ингээл сургамж хилээд ахаар бас нэг бодлон дамжтай байж магадгүй. Тэгээд айгүй хичээгээд сүулдэ ингээ хичээгээд ямар нэгэн бүтэхгүй болоод буцаад халтрах магадлал байж магадгүй болохоор бас авахын аваад хаяхын хаяад тэгээд өөрийнхөө бодож байгаагаар сайхан амьдраарай. Тэгээд бүр хэцүү юм байх юм бол мэдээж хүмүүс танд болоход бэлэн байгаа би найдаж юм. Би ч гэсэн яаж байгаа сайхан бүхнийг хүсээрэй. За баярлалаа. За баярлалаа. За эрт. За үзэгчд маань бас одоо харамгүй тэм хайрлж тийм ээ. Хүнд ер нь сэтгэлийн дэм гэдэг бас маш сайхан юм тийм ээ. Тэгэхээр зэрэг бас Монгол ахт минь ийм сайхан тэм өгч байгаа үзэгчтэй бас баярлалаа. Байна уу? За байна танд оройн төргий. Гол өгдөө. За оройн байна. За. Энэ танай энэ арилдэл бэхэн нэвтрүүлэг хийж байгаа. Тэнд ч баярлж байна. За баярлалаа. Энэ Монголоод дахиад ингэж их дарсуухгүй юу авчод охиноо бодоод ингэж байж байвал сайн байна. Тэгээд танай хэлүүлж гоё нэвтрүүлэг хийж байгаа. Ард түмний энэ дэргээд нэг болов. Дөрөвхөн зэрэг өмнө нэвтрүүлэг хийсэн. Тэр хүн тэр нэг гоё хөвгтэй хүн ирээвч тусалж өгсөн байгаа. Энэ мэтэр одоо хятадтай улсууд байвал бас энэ хүнд бас гэр орон ажил төр иймэрхүү юм туслах зүгээр юм уу гэж бодож байгаа юм. Тэгээд ингээд нөхөн Монгол хоёртой сайн нэг хүсэн гэрээ дөө. За баярлалаа.
баяр хүргэе. За баярлалаа танд. За. Үзэгчтэнд манай Монгол ах маань гагнуурчин өрлөгчин мэрэгжилтэй тийм ээ. Хэрвээ танд үзэгчтэнд одоо тийм мэрэгжлийн одоо ажилтан хэрэгтэй бол шууд одоо залгаад ороод ирж болж байна. Одоо манай Монгол ахт одоо ажлын сан тавьж болж байна. Тэгээд ямар ч үсэн таны итгэлийг алдахгүй ажилланаа гэж л Монгол ах маань хэлж байгаа тийм ээ. Энэ нэвтрүүлгийг хийж эхлэхэд Монгол ах маань миний итгэлийг алдахгүй гэж хэлсэн. Одоо ер нь дуусах өндөрлөж өндөрлөх төгөж байна. Тэгээд одоо хүртэл миний итгэлийг алдаагүй яваа. Үзэгч таны ч бас итгэлийг алдахгүй. Тэгэхээр бол би бат итгэлтэй байна. Байна уу? Байна уу? байна. Сайн байна уу? Та холбогдсон байна? За. Яг Монголтай яг юу цаашдаа тэгээд олон түмний ажлыг дагаад сайхан амьдраарай гэж хэлж байна. Манай гэрэл яг байг үзүүлээ надад хэлгээд. Одоо энэ сая би хараад зөндөө сайхан шал ондоо хүн болсон байна. За. Хүний амьдрал танаа нэг хэлээд чигсэн бас хэлээд байгаа бас баяр хүргэе. За баярлалаа. Энэ гоё нэвтрүүлэг явуул. За баярлалаа танд. За. Ерөнхийдөө нэвтрүүлэг маань бас өндөрлөх төгөж байна. Тэгээд үзэгч та бүхэн манаас нэвтрүүлэг өндөрлсөний дараа 9914 9121 99 92 17 гэсэн дугааруудаар холбогдож бас санал бодлоо хэлж болох юм шүү. Байна уу? Байна уу? Та холбогдсон байна? За. Байна. Та холбогдсон байна? Байна. Сайн байна уу? Би ховд аймагаас холбогдож байна. За. За та бүхэнд өнөөдрийн нийтмийн баяр өдрийн өргөл сайхан баяр өдрөөр инжилгээд өчөжээ. За баярлалаа. Танай нэвтрүүлгийг бид гэр бүлээрээ эхнээсээ ахуулаад өнөө хүртэл үзэж байгаа. Тэгээд нийгмийн хамгийн эмзэг асуудлыг хөндөж өргөл зүйн сайхан нэвтрүүлэг явуулж бас сэтгэлийн бас тийм эмзэглэлтэй явж байгаа нэлээд хэсэг хүмүүсийн төлөөлөл болсон Монгол ахыг сэтгэлдэн гал нүдэнд нь цог бадруулж өгсөн та бүхэнд бас баярлалаа гэж хэлсэн аа. За баярлалаа. Ингээд энэ сайхан охинд ингэжтэй тэрээд эрсдүүлээд эцгийн хайрыг өнөдөлж яваа энэ сайхан ахтаа бас баярлаж байна. Цаашдаа ч гэсэн илүү их ажиглалтаа явах болтугай гэж яриад. За баярлалаа. Яг хавтангаас батон цэцгэдгүй яаж яа. За. За ингээд та бүхний ажилд өндөр амжилт хүсье. Энэ хоёртаа хамгийн сайхан ажил жаргал сайхан өнөх хүсье. Охины утастай дараа нэг холбогдож бас ярих гэсэн бодлоо байгаа шүү. Энэ утсыг дамжуулж өгөх сайн байна. За баярлалаа. Та нэвтрүүлэг дуусны дараа холбогдорой. За. За үзэгчдээ нэвтрүүлэг өндөрлөж байна. Тэгээд 99 92 17 99 14 91 21 гэсэн утсуудаар үзэгч та бүхэн холбогдож бас санал бодлоо хэлэх боломжтой шүү. За ингээд хүний мөрийн нэвтрүүлгийн дараагийн дугаараар эргүү уулзъя. Баяртай үзэгчдээ. Бие биенээ хайрл хүмүүсээ. Амьдтан бие биенээ хайрл хүмүүсээ. Алив сайхнан бусдаас битгий харамл. Хэрэггүй үгийн зэвэр зүрхийг минь бүү шархлуул.
хэн нэгнийхэн харанхуй нөхрөө битгий түлэх. Архинд орсон нэгийнхэн шоолж бүүнэ. Аяа чиний аав чинь ч байж мэдэн шүү дээ. Амжиж чи өөрөө алдрын зэрэгт хүрсэн бол аз жаргалын хаалгыг бусадтан нээж өг. Ачиг чинь тэд бас бүү мартага. Ганц сайхан үгээр дутаж яваа хүнд гарцаагүй тэрнийг олж хэл. Гадаа нартай чи гэрт хүйтэн өдөр газар дээр нэг бус удаа тохиолдно. Чамд дурлсан сайхан хөв хүнийг чанга хатуугээр битгий гондоо бүсгүй. Чамайг хайрлсныхан хариуд хайрл. Чамаас сайхан хүүхэнд ч дурлаж болох шүү дээ. Бидний амьдрал ав адилхан. Бидний хоолой дээр үг хүртэл нэг янзаар зангирч, бидний хазар дээр нулимс хүртэл нэг янзаар бөмбөрч, бидний зам дээр ав адилхан учрал тохиолдно. Бүсгүйн доглон нулимсыг асуулгүйгээр авчиж өг. Бүдэрч унсан хүүхдийг дээр өргөж аргад. Өнөөдөр чи нээж нөгөөх нь уйлдагч, өөр нэг өдөр чи хүнж цаадагч нь дуулах болно. Өлгийн авс хоёрыг хүм бүхэн дамждаг болохоор өөр юу ч хэрэггүй. Бие биенээ л хайрл. Өргөн хорвоод хүн гэж хайраар дутаж болохгүй. Аз жаргалыг би хүний сэтгэлийн галаар төсөөлдөг болохоор алтан нар гэрлэн бидэнд ав адилхан хайрладаг болохоор амьд явахыг би бусдад хайраа түгээхийн нэр гэж бодно. Аз жаргалыг би бусдаас хайр хүлээхийн нэр гэж ойлгоно.